Манонсон нүрсний давхаргын метан хий ашиглах төслийг хэрэгжүүлэхээр болжээ. Тус төслийг Содгос улсын төрийн өмчит компанитай Эрдэнэс 5 тулаа компани хамтран хэрэгжүүлж эхлээд байна. Ингэснээр Улаанбаатар хотын агарын бохирдол буурна гэж үзэж байна. Нүүрсний метан хийн хэд хэд онцлогтой. Ичлэг чанар нь нүүрснээс 2.5 дахин их, нүүр шатааж гаргадаг зардлаас 2 дахин хэмдүүнээр метан хийг ашиглах боломжтой юм байна. Мөн байгальд үзүүлэх хортой нөлөө багаас гадна Улаанбаатарын утааг арилгахад метан хийн талаар хэрэгжүүлэх дээрх төсөл ихээхэн нэмэр болно гэдгийг уулуурхай юмнаас мэдээлж байна. Өөрөөр хэлбэл гэр хорооллын 1 хорог сонгон туршилтын журмаар төслөө үргэлжлүүлэх юм байна. Дэлхийн жилийн хийн хэрэглээний 10% метан хий эзэлдэг гэсэн судалгаа байдаг байна. Харин бүгд найрамдах хэсгээ дард дуустал гэхэд нэг хотын хэрэглээг тэрч метан хийгээр хангаж байна. Нүүрсний давхаргын метан хий ашиглах төслийг бүгд найрамдах Солонгос улсын Cogas Corporation компанитай Эрдэнэс 5 тулгой компани хамтран хэрэгжүүлж байна. Эрдэнэс 5 тулгой хувьцаат компани Солонгосын Korean Gas компанитай хамтран нүүрсний давхаргын метан хий олборлох талаар хамтран ажиллах гэрээ за энэ оны 8 сард байгуулж ажилласан гэж өнгөж хэлэх байна. Шинэлгийн үйлчилгээ надад нүүрсний өмнө онцлогт үргэлжлэж байсан учраас Тавлын ордыг тойрсон дэд үзэг барьснаар Эрдэнэс Тавлын компани үнэлгээ нэмэгднээ гэсэн юм шийдвэрийг гаргасан. Зонгорсон хугацаанд Тавлын хашуун сугатын чиглэлийн төмөр зам, Тавлын ордын захиргаа станцыг барих хөрөнгийг бондын санх хүлээлтээс шийдвэрлсэн. За эдгээр айлтууд эрчимтэй өргөлж байгаа таахан мэдж байгаа. Хашуун сугатын бомбын 20 орчим км төмөр замыг барих болон санх хүлээлтийг шийдэг. Хашуун сугат байгуулалт ажиллаж байна. За төмөр замыг энэ 20 км бомбын төмөр замыг 14-15 онд ашиглах нөх зорилттой ажиллаж байна. За транзит тээврийн гэрээ хэлтэр байгуулагдсан. Нэний хэлсэн одоо бол хөрөнгө оруулагчийг сонгох шилтэрийг явуулахад бэлэн болсон. Энэ ажил эхэлж байгаа гэдгийг хэлмээр байна. Мөн уулархан салбарын цэсийн байжимлийн үйлдвэрлэлийн өнгөрсөн сарын статистик мэдээлэлээс харуул 565.7 мянган тонноогоор нүүрсний олборлолт 12.6 сая тонн, алтны 4.3 тонн, хайлуур жонш 222.9 мянган тонн байна. Мөн төмөрийн хүдрийн үйлдвэрлэл 3.7 сая тонн, цайрын байжимлийн үйлдвэрлэл 56.4 мянган тонн, газрын тос 4 сая баррелийг олборлоод байна. Үүнээс харахад цэсийн байжмал 44.4% нэмэгдсэн бол төмөрийн хүдэр 18%, хайлуур жоншны байжмал 51.9%, газрын тосны олборлолт 53.9% тус төсөрчээ. Харин өнгөрсөн оны мөн үеийн экспортын дүнтэй харьцуулахад нүүрсний экспорт 25.8% нэмэгдсэн байгаад газрын тос 45.7%, цэсийн байжмал 2 дахин өссөн үзэлтэй байна. За газрын тосны тухайн хуулиар бол түүхий тос нээлт гэж хэлдэг. Уламжлалт тус газрын тос. За нүүрсний давхаргын метан хий замрын төрлүүд гээд олон харилцаа зохицуулах энэ харилцаа ойлгомжтой болсон гэж хэлж байна. Одоогийн байдлаар энэ хууль батлагдсанаас эрхлийн анхлын гэрээ байгуулах 21 хүсэлт ирсэн. 17 буюу 80 орчим хувь нь бол уламжлалт буюу газрын тосны уламжлалт бус газрын тос буюу нүүрсний давхаргын метан хийтэй холбоотой эрхлийн анхлын гэрээ байгуулах хүсэлтүүд ирсэн байна. Эдгээрээс Эрдэнэс тавталгаа мастер компани эрхлийн анхлын гэрээг яаралтай байгуулахаар ажиллаж байна. Энэ 9 сарын 10-11 өдрүүдэд бол өдрүүдэд ойл энд ойл шил нефт за уламжлалт бус газрын тос за мэр гэсэн олон улсын хөрөнгө оруулалтын чуулга уулзалт болно. Энэ чуулга уулзалтаар бол олон төслүүд танилцуулж төслийн хэрэгжүүлэх хөрөнгө оруулалт гэрээнд бол гарын үсэг зорогдно гэж энэ үрээр нэлээд онцлогтой байх болов уу гэж ингэж үзэж байгаа. Газрын тосны салбарт анхудаага болж би олон улсын хөрөнгө оруулалтын чуулга болно. За бүтээгдэхүүн хуваах гэрээ хоёр талбайд зарласан байгаа. За газрын тосны тухай хууль батлагдсанаас хойш энэ салбарт хөрөнгө оруулах сонирхолтой гадаад дотоодын аж ахуйн нэгжүүдийн тоо өдөр бүр нэмэгдэж байна гэж өнгөж хэлэх байна. Ашиг тусламжийн тухай хууль дээр өөрчлөлт оруулах тухай хууль газрын тосны тухай хууль батлагдсантай холбоотлон хуулийн хэрэгжилтийг хангах 64-ийн төслүүдийг боловсруулах ажлын хэсгэлж байна. Ашиг тусламжийн тухай хуульд өөрчлөлт орсонтой холбоотлон 7 журам, 3 гэрээний загвар, газрын тосны тухай хуулиар 10 журам, 1 дүрэм, 2 шаардлагатай шаардлагатай үзүүлэлтүүд гэрээний загваруудыг боловсруулж байна.
Харин Уулуурхан вакцин орлогын гүйцэтгэлийг авч үзвэл ашигт малтамлын газар нийт 23.3 тэрбум төгрөгийг улсын төсөвт төвлөрүүлжээ. Үүнээс ашигт малтамлын хайгуулын болон ашиглалтын тусгай зөвшөөрлийн төлбөр 20.9 тэрбум төгрөг байгаа бол улсын төсвийн хөрөнгөөр хайгуул хийсэн ордын нөхөн төлбөр 1.2 тэрбум, бусад орлого 1.1 тэрбум төгрөг байна. Тэгс мэдээ Арим Туяа мөнхөд мэдээлээ.